За, хэдүүлэнгийн нөгөө харилцаа дахиад бичлэгийн 10 дугаар яа. За, өнөөдөр бол нөгөө хоёрын нөгөө School Panda, ой, School Panda гэж явж байна. За, мэдэхгүй юу лээ? Ямар юу лээ? За. За, эхлээд энэ ингэж тавьчих заяа. Харагдаж байна. Нөгөө амьтантай энэ биетэй заяа. Энэ ингэ буучаар. Иймэрхүү. Тэгээ лабубун. Тийм кайби юу биш. Энийг тайшлуулах батгүй юм. Тэн дээр батгүй болчих. За. За. Хоёр гог. Ер нь бол яаж чадахгүй гэж жон тайшлуул тайшлуул. Юмхэр байх юм биш. Яг ингээд. Хоёр чи. Ой, доор нь зарчлаа. За. За, тэгэхээр алийг зөвлөх вэ гэхээр инг. Уу, бу. За, би бол За, би нэг ажааны нам мэдэхгүй л. За, би л за энэ байх даа гэж бодож байна. Лазтай клуб гэх юм аа. Энэ чихвч нь бол биш. Sorry. Карт. Карт нь юу? За, яг. Тийм энд юу нүдний нэг харж. За, энэ бол нөгөө секрет. Энэ тэгэхдээ карт. За, Кайби бол ингээд би нэг ягаа бар хоёрын хоёр аль нь та та аль нь гэж бодож чинь. Ягаа бас ягаанаар Кайби ягаа байхгүй юу? Тэгээд бас гоор байгаа штэ. Энэ хоёрын аль нь байгаа гэж бод. За, я бодсон уу? За. Ямар байгаа гэхээр За, та баяр хүргэе. Харин дараа муу талбараа би дахиад бичлэг хийх болно. Тэгээд та нар тэгээд дахиад таах гэж оролдоорой за. Энд музан гэж Би энийг ингэж ойчно. За, энэ кайби лав. Кайби гэж авч энэ лав за би секрет нам гэж хүсэж байна. Тийм секрет авах хүсэж байна заяа. Тэгэхээр энэ нийлээ нэг хүсэж байна. Тэгээд би бол энэ тавыг авахыг хүсэж байна. Энэ ловыг авмаар байна, тэнгэрийг авмаар байна, холимог шиг өнгийг авмаар байна, энийг авмаар энийг энэ тавыг маань авмаар байна. Энэ хоёр чи энэ тэгдэг харахгүй. Чи чиний гарч ирсэн. Тэр чи толгой нэг гэсэн хөдөө өгөөд би нэг хөдөө байхдаа ингэж дагуулж авсан за. Тэр. Тэгээ би хамгийн инээдтэй хаалгандаа ингээд тавьчаад хөлийн тавьчаад ингээд явцсан. Тэгээд нэг тэнгуүтээ ингээд нэг дэлгүүр таарад дэлгүүрт ингээд ашгүй нэг лабуныхаа хөлийг авчихсан. За, одоо энэ хоёр маань энэ хоёр жижиг маань үлдлээ. За. Тэгэхээр энийг зодлоо. За, хамгийн эхэнд дарамж энийг. За, энэ бол муучгай аймар хөөрхөн байсан. Тэгээд цоголог мамаар. Тэгээд энэ secret secret амар. Яа. Secret гэхдээ аймар хөөрхөн байх гэж бодож. Secret гэхдээ би хармаар харчи. Ингэр энэ юу secret ахгүй. Тэгээд ийм бүлгүй зүгээр харж. Secret юм шүү. Энэ юм шиг. Яа, хөл бомб ингээд шомбол хазаа, тэгээд яг хөлөөр ингээд яг бомб. Ваа. Тийм жоохон албагүй хөдлөөд байгаа. Би тэгээд ингээд кейс ингээд харж байгаа, тэгээд солигдож байгаа байхгүй юу. Гэхдээ ингээд энийг наалт нь битгий ингээд ягаас хатаасаа гэж ингэсэн байгаа. Би тэгэхдээ гоё хум дарамт чихэнд гоё хүмүүсаар ингээд аим гоё хүмүүс авсан юу? Аим хөөрхөн. Яг энэ хийхгүй. Хөөе шүү. За. Энд аим хөөрхөн нарай даалгавчтай. Би бүх юм даалгавчтай. Тийм хөл хөлтэй. Яа. За, 12 шуурхтай шүү. Тэгэхдээ энэ аим хөөрхөн, би энийг авахыг илүү хүссэн. Энэ аим хөөрхөн байхгүй юу? Тэгээд энэ гурвыг хүсэж юм. Бүрэн бараг бүгдээрээ хөөрхөн. Тэгээд secret бас аим хөөрхөн. Secret. Тэгээд надад secret ягаад secret. Тэгсэн л. Энэ ягаан шиг secret санагдаж байна. Тийм ээ, ягаан secret нэ. Хаалгач яг адилхан. Энэ дээр бас давлагчтай гац. Бүх эсвэл бата гээд юм. Бүх юунууд юм шүү. Аа. Давчтай юм шүү. Алив би нөгөө карт хийсэн шүү дээ. Харагдахтай. Тийм ээ, бүгдээр далавчтай. Далавчгүй гэж байхгүй. Тэгээ энэ хоёр нь одоо ингэж. За, өнөөдрийн задлсан юм бэ? Яа. О, Яа, гаргачихлаа. Аим хөөрхөн. Нэм биетэй. За, тэгээд би танайд одоо ямар юу төрөл гарсан бэ гэхээр энэ лав. Энэ love энэ хоёр яг ижилхэн санагдаад, тэгээд энэ эдэр эдэр тэгээд энэ secret Labubu гарч ирлээ. Bye.